2015 оноос Хэтлгүүрийн ард Дөв Барбер Шоп нэртэй Барбер Шоп одоо үүсгэн байгуулж ажиллаж амжирч байна. Сайн байцгаана уу? Барбер Темка байна. Дөв Барбер Шопын барбер байна. Миний хамгийн том ихч Солонгос руу ажиллаар явсан. Тэгээд тухайн үед болохоор одоо ихчийн хүүхдүүд байсан учраас надад нэг усны машин авч өгч байсан. Тэр үед нэг 50,000 шар машин тогон залгадаг. Тэгээд дүүнэрийнхээ усыг миний дүү засчихж байгаагаа гээл. Тухайн үед бол би яг усчин гэдэг хүн бол яг л усчин гэдэг хүн л застай мэнэ гэдэг усыг усчин гэдэг хүн застай мэнэ гэж боддог байсан бол яг тэр машиныг гартаа бариад дүүнэрийнхээ усыг усах үед бол ерөөсөө миний бодол ерөөсөө өөрчлөгдөө дээрэс нь хобби болж хувирсан. Яг эхнийх дээр шууд туссан бол би хоёр дахь дээр шууд тусхийг хүсээгүй. Тэгээд би бас тэндээс таашаал авахыг хүсээд дүүнэрх ус дээр усн дээр туршилт хийж гэсэн тээ. Бүх дахт бол ерөнхийдөө сагсан бөмбөг. Тэгээд ойтой бас хөлн бөмбөг их сонирхдаг байсан. Одоо ус чинь болсноос хойш NBA ирэхэд рукиг үзэгч болж эхэлсэн. Лигийн одоо шилдэг тамирчид ямар усны засалттай байна? Харуудын ус эднэрийг яаж засвал болох уу? Яаж эднэр шиг одоо энэ Монгол залуучдын усыг засвал болох уу гэж боддог байсан. Яг YouTube үзээд их боддог байсан л да. Ингээд нөгөө нэг уусгалтууд paid гэж ярддаг. Тэр уусгалтуудыг яаж хийх вэ? Маш их толгой ажилддаг. Ерөөс засалт болгон өөр арга техниктэй. Зөвхөн засаад мөнгө авах биш. Тэр үйлчлүүлэгчд үйлчлэгээ үзүүлээд тэр үйлчлүүлэгч ямар сэтгэл ханамж авч байгаагаас хамаарад бас барбер хүн өөрөө тэндээс маш их сэтгэлийн таашаал авдаг л да. Тэгээд яг юун дээр их баярлж ирсэн бэ гэхэл надтай сахалтай үйлчлүүлэгч орж ирэхэд би маш баярлжсэн. Yes. Сахлын засна гээл тий. Ерөнхийдөө хүний ус засгаас илүү бас сахал засах бас их гоё. Бид нар чинь бас юу штэ үйлчлүүлэгч хаа найз нь олон, ах нь олон, дүү нь олон, сэтгэл зүйч нь олон. Сэтгэлээр унсан бол хамт ярилцсан нээлт нь энэ ерөөсөө ярилцах сэдв бол маш өргөн нээлттэй. За анзарч байгаа бол жижигхэн толон дээр байдаг тэр зүйлүүд стикерүүд маань хүртэл нэг ярианы нэг сэдв болж байгаа. Ерөөсөө үйлчлүүлэгч ярилцахгүй байх тохиолдол бол маш ховор. Өөрт нь яг үйлчлэгээ үзүүлээд баярлаа гэдэг үгийг сонсох бол одоо барба хүний одоо хамгийн сайхан азралтай мөчл юм удаа. Монголын барбер усчны холбоо гэж зүйл байна. Залуучуудаа хооронд нь одоо шинэ залуу барбер усчдыг яг барбер суртаа барбер хүн гэж ямар байдیں۔ Үйлчлэгчтэй яаж харьцах хэрэгтэй байдیں۔ Аа тэгээд багш техниктэй яаж харьцах вэ? Хамтдаа хөгжөө те. Өнөөдрийн миний мэдж байгаа зүйлийг бусд нь бүгд мэддэг. Аа мэдж байгаа нь бусдаа мэдүүлэхийг ингээд хичээдэг тийм одоо групп хамт олон байдаг. Монгол залуучуудаа хандаж зөвлөх зөвлөгөө гэх юм бол ирээдүйд өөрсдийнх нь хийхийг хүссэн зүйлээ айж чилгүүгээр санаа зовлгүйгээр маш хариуцлагатайгаар тэр бүхнийг хийгээсэй гэж хүсэж байна.